This talk, Communism and Spirituality, is given by His Holiness Shri Shri Ravi Shankar. Коммунизм ба оюун санааны зам мөр. Дээрхэн гигантэн Шри Шри Рави Shankar. Communism and spiritualism. Коммунизм ба оюун So санааны what зам is мөр. communism? What is Коммунизм the гэж юу basis юм of бэ? communism? How did Коммунизмын үндэс нь юу юм? communism start? Коммунизм хэрхэн эхэлсэн? Basis of communism is Коммунизмын үндэс суурь нь to care and share, бусдыг халамжлах, бусдтай хуваалцах, to stop exploitation, дарлал мүлжилгийг зогсоох, анги, итгэл үнэмшил, нийгэмлэг, эдгээрийн нэрийг барьж бусдыг дарлах, мүлжлэх тэр хандлагыг зогсоох. In the past, religion had created so much guilt and fear in people. Өнгөрсөн үед тэр коммунизм үүсч байх тэдгээр цаг үед шашин хүмүүсийг маш их зовлон шаналлтай болгосон байсан. And people were living in some future hope. Тэгэд хүмүүс зүгээр л ирээдүйд л нэг итгэл найдвар тээж исэн. And communism said, drop all that. Тэгээд коммунизм гарч ирээд наад бүхнээ орхио гэсэн. In the past, the religion that communism knew had all advocated that man has fallen from grace. Тэр коммунизмгийн эсэргүүцээд байгаа тэр шашин гэдэг нь ямар утга агуулга байсан бэ гэхээр хүн төрлөختөн нэг тийм деважнаас унаад нэг тийм болохгүй бүтэхгүй зовлон шаналлт унж ирсэн гэсэн тэр ойлголтыг нь коммунизм эсэргүүцчихсэн. Man was well off, then he fell from grace. Тэр бурхны тэр деважингийн өршөөл левелээс унтсан тэрнээс одоо мултарсан энэ дэлхий дээр ингээд унаад ирсэн гэсэн тэр агуулга нь байсан. So he is heading towards doomsday. Тэгээд хүн төрлөختний ирээдүй гэж огт байхгүй. Ирээдүй бол улам л сүрсэн мөхсөн тийм л зүйл байна гэсэн тэр итгэл үнэмшил байсан. This has created a lot of unease in people, and communism came. Шашны энэ үзэл нь хүмүүсийг маш их бухимдуулж стресс, зовлонд унгаасан тийм байдалтай байлгасан. And said, forget about it. We promise you a golden future. Тэгээд коммунистууд гарч ирэхдээ наад бүхнээ орхио. Бид та бүхэнд сайхан ирээдүг амлаж байна гэж хэлсэн. The past is all rubbish. Өнгөрсөн бол угаасаа хог новш болоод үлдсэн. Forget about God who is sitting somewhere in the heaven who is partial. Тэр хаа нэгэн газар нэг деважинд суудаг тэр хагас дутуу бурхны талаар мартаа. Who says this is my children and others are not my children. Эднэр миний хүүхдүүд, бусд нь миний хүүхдүүд биш гэдэг тэр бурхныг орхи. Forget about the God who is angry at his own children and punishes them. Өөрийн хүүхдүүдтэй ууралж бухимдаад өөрийнхөө хүүхдүүдийг шийтгдэг тэр бурхныг март гэж хэлсэн. He says we don't want a God who is angry, Бид тийм уур хилэнтэй бурхныг хүсэхгүй байна. who is partial, Тийм who хагас takes дутуу. care of only some people to some promised land. Зөвхөн зарим хэсэг хүмүүст л анхаарал халамж тавиад тэднэрт л сайн сайхныг амладаг тэр хагас дутуу бурхныг бид нар хүсэхгүй байна гэж хэлсэн. We don't want a God who cares for some and doesn't care for others. Зарим хэсэг хүмүүсийг л санаа тавьж хайрлж халамжлаад бусдыг нь мартчихдаг тэр бурхныг мартаа гэж хэлж байсан. We don't want a God who thinks only some people are his. Зөвхөн хэсэг бүлэг хүмүүсийг л өөртөө хамруулдаг тэр бурхан бидэнд хэрэггүй. And not all the human beings. Бүхэл хүн төрлөختнийг хамруулж чадахгүй байгаа бол тэр бурхан хэрэггүй. This is the type of God that communism strictly condemned. Яг бурхан шашин гэдэг үзэлд саяны итгэл үнэмшлийн бурхан шашин гэдэгт эдгээр үзэл байгаа болохоор л тэр шашинг бурхан коммунизм маш хүчтэй эсэргүүцэж буруу шааж байсан. Түүнээс зайлсхийжсэн. Түүний эсрэг байр In the суурьтай name байсан. of religion, Тэр шашны past нэрийг millennium барьж had seen өнгөрсөн мянганд so many wars, маш so many олон дайн тулаан prosecutions. болсон. Маш Communism олон тэр цааз тэр үйл had to хийгдсэн. step in and say,
Forget about this. Тэгээд коммунизм юу гэж хэлж исэн гэхээр энэ бүхнийг мартаа орхи гэсэн. Meaningless rituals, Энэ утга учиргүй тэр зан үйлүүдээ орхи. exploitation in name of heaven, Тэр деважингийн нэрийг барьж бие бинийгаа мүлжиж дарлахыг одоо зогсоо. and execution of scientists. Тэгээд тэр судлаачдыг тэр шинжлэх ухааны эрдэмтэн мэрэгдийг маш ихээр нь цаазалж исэн. In the Spanish intrusions, Тэр hundreds Испани of халдлагаар thousands of мянган innocent эрдэмтдийг people were энэ зэмгүй executed. хүмүүсийг цаазаар Many авсан. scientists who Маш want to олон do something эрдэмтдийг progressive in the world. Тэр орноо их дэлхийгээ одоо хөгжилд хүргэх тэр эрхэм зорилгыг өвөртөлсөн тэр эрдэмтдийг маш олноор нь цаазалж исэн. Were executed. People who took vow of poverty in the name of religion Тэр шашны нэрийг барьж тэр ядуурлыг тэр өлсгөлөн зогсооно гэж амлаж исэн хүмүүс lavish өөрсдөө lifestyles. элбэг хангалуун амьдрах The болсон. bishops and Тэр номлогчд болон бусад тэр so шашны хүмүүс. communism came in and said, forget about them. These people who talk about vow of poverty and such. Тэгээд нөө коммунистууд гарч ирээд энэ ядуурлын нэрийг барьж ингэж дардалж мүлжж байгаа. Service, Ингэж They элбэг are хангалуун байгаа энэ having хүмүүсийг lavish орхоо март comforts. өөрсдөө тэр exploiting элбэг people. хангалуун амьдарч тав тухтай байгаа See тэдгээр the хүмүүс. places of worship. Одоо тэр эргэл мөргөлийн газруудыг хаар тэр сүм хийдэг People have no roof on their head and there are хүмүүс places толгой of хорогдох worship built газаргүй байхад with тэр сүм хийд enormous дугнууд ямар их хүн хүчээр labor and enormous ямар material. их хөрөнгө материалаар Places of worship were built ostentatiously, but whereas тэгж гайхуулж баярхсан тэр сүм хийдүүдийг тэгж барьж бүтээж исэн. people were suffering, they are poor. Гэтэл хүмүүс маш их өлөн зэлмөн ядуу тарчиг амьдарч исэн. You don't need a huge big church or a mosque or a temple where there are people who do not have a roof over their head. Хүмүүс толгой хорогдох орон гэргүй амьдарч байгаа тэдгээр газруудад тэр баян чинэлэг сүм дугн хийд байх And all these things is not essential. тэднэр нь тийм ч чухал биш. Тэдгээрийг орхи тэр бурхнаа орхи бид нар ийм бурхныг хүсэхгүй What is байна. there is life at hand. Таны амьдрал чинь таны өөрийн гартт нь байна гэж байсан. Attend to this. This was the slogan of communism. Коммунизмын тэр ураа логон нь яг ийм байсан. Basis of communism, the essence of communism, if you say equality to all men, Тэгэхээр тэр коммунизмын үндэс суурь тэр ураа нь юу байсан бэ гэхээр хүн бүр адил тэгш гэж байсан. caring and Бусдыг sharing. халамжлах, бусдад Equality, you will хуваалцах say, тэр тэгш байдлыг only when you want to share. тэгэд хүн болгон үнэхээр тийм эрх тэгш байгаа юм бол тэр эрх тэгш хүмүүс мэдээж бусдтайгаа хуваалцахыг л хүснэ. When you want to care. Тэгээд тэр үедээ бас бусдыг хайрлж халамжлахыг хүснэ. Otherwise, who cares for Тэгэхгүй юм бол хүн болгон тэгш биш л юм бол бусдын зовлон хинт хамаатай юм. equality? Who wants equality? Хин тэр тэгш байдлыг If there хүсэх is a юм. sense of caring, love, then you want equality. Тэр хайрлах, бусдыг өрөвдөх, инэрх, бусдын төлөө сэтгэл байж ижил та тэгш байдлын тухай ярьж чадна. Right? Зөв үү? The equality that comes from sense of caring and sharing Тэр бусдыг халамжлах, бусдад хуваалцах гэдэг мэдрэмжээс үүдэлтэй тэр тэгш байдал is genuine. The equality that маш comes цэвэр ариун үнэн байдаг. out of demand Харин тэгж нэгсэн, шаардсан тэр сэтгэлээс үүдэлтэй тэр тэгш is байдал бол destructive. The preponderance тэр бол маш сөрөг байдалтай. of communism came from a space of caring and sharing. Тэр коммунизмын тэр ураа, логон, тэр одоо үндэс суурь нь болохоор тэр бусдтай хуваалцах, бусдыг халамжлах гэсэн тэр мэдрэмжээс үүдэлтэй But байсан. later on, Гэвч communism хожим became нь a demand. And when you start Коммунизм нь нөгөө шаардаж эхэлсэн. demanding your rights, you become weak and weak and weak. Тэгээд та өөрийн эрхийг ингэж шаардаж нэхэх тусмаа та улам сул дорой л болж идэг. A strong person recognizes his rights, his Хүчирхэг хүн угаасаа өөрийнхөө эрхийг мэддэг. duties, his Өөрийн үүргээ responsibilities. мэддэг, He goes on хариуцлагаа his мэддэг. duty. Өөрийн үүрэг хариуцлагыг л нин тэргүнд тавьж идэг. Only a weak demands Харин rights. сул дорой хүн бол үргэлжил өөрийнхөө эрхийг нэхж идэг, нэхэмжилж идэг. A person when he demands something, that means he's
weak. Хэн нэгэн ямар нэг зүйлийг нэхэж шаардж байна л гэдэг чинь тэр хүн сул доройгоо л харуулж байгаа хэрэг. And this is what happened. Тэг Very ийм зүйл soon болсон. people went on their demands, leaving away their responsibilities. Тэг тун удалгүй л тэр коммунизмын коммунизм гарч ирснээс тун удалгүй л хүмүүс тэгж нэхэж шаардаж эхэлсэн. Нөгөө үүрэг хариуцлагаасаа илүүтэй өөрхөн эрхийг ярьж эхэлсэн. Real essence of communism is coming from a space of caring and sharing. Гэтэл яг жинхэнэ коммунизмын тэр үндэс суурь нь бол тэр хуваалцах, бусдыг халамжлах гэсэн тэр сэтгэлгээнээс үүдэлтэй байх ёстой. Spirituality is nothing but caring and sharing. Гэтэл оюун санааны зам мөр болвол бусдыг халамжлах, бусдад хуваалцах гэдгээс өөр юу ч биш ээ. Only a spiritual person can be communist. Зөвхөн оюун санааны зам мөрөөр явагч нэг нь л коммунист, жинхэнэ коммунист байж чадна. Because he is not coming from a demand, you make me equal to you. He said, Ягд гэвэл тэр хүн юу ч нэхэхгүй байгаа юм, тийм нэхэх хандлагаар ирээгүй. Би чамтай адил тэгш байна гэж нэхээгүй. I am equal to you. What I can do for you? Харин би чамтай адилхан, би чамтай эрх тэгш, би чиний төлөө юу хийх вэ гэсэн хандлагаар ирдэг. Communism has to come from what I can do for you rather than what you can do for me. Коммунизм чи надад юу хийж чадах вэ гэхийнхээ оронд би чиний төлөө юу хийж болох вэ гэдэг хандлагаас үүдэлдэх ёстой. When you start from what you can do for me, how can you make me equal to you? Хэрвээ танд чи миний төлөө юу хийж чадах вэ гэсэн хандлага байгаа бол та яаж тухайн хүнтэйгээ эрхтэгш байж чадах вэ? It never is going to work. Ийм зүйл хизээч бүтэхгүй. And that's what happened in the world. Communism failed. Тийм учраас л энэ дэлхий дээр коммунизм тэгэж одоо нуурсан. Ийм шалтгааны улмаас. Because it was coming from what you can do for me. Ягаад гэвэл чи миний төлөө юу хийх юм бэ гэсэн тэр хандлага давмгаалсан учраас, тийм хандлага байгаад байсан учраас. It was based on demands. Тэр нэгсэн, шаардсан тэр зүйлээс үүдэлтэй байсан. Only one who is spiritual can say what I can do for you. Зөвхөн оюун санааны зам өрөөр явагч хүн л би таны төлөө юу хийж чадах вэ гэж хэлж чаддаг. And that is caring. Тэр бол мэд бусдыг халамжлах. And that is Тэр sharing. бол бусдтай One who is хуваалцах. spiritual knows love is God. And God Оюун санааны зам өрөөр явагч хүн хайрыг бурхан гэдгийг мэддэг. is love. How Бурхан бол хайр, хайр бол бурхан гэдгийг мэддэг. can communists deplore love? Тэгвэл яаж коммунист хүн хайрыг үгүйсгэж болох вэ? Буруу шааж If you болох вэ? deplore love, Хэрвээ та хайрыг буруу шааж байгаа бол, if you denounce love, why should there be equanimity? Why do you хэрвээ та want тэгж хайрыг үгүйсгэж няцаажил байгаа юм бол яаж тэнд тэгш байдал гэж юм байх вэ? to care and share? Яаж хүмүүс бусдыгаа халамжилж бусдтай хуваалцах юм? There can't be caring, there can't be sharing without love. Хайргүйгээр хинч бусдыг халамжилж хинч өөртөө байгаа бусдтай хуваалцахгүй шүү дээ. And if love is God, how can communists be anti-God? Тэгээд хайр нь өөрөө бурхан, бурхан нь өөрөө хайр юм бол яаж коммунист хүн хайрын эсрэг, бурханы эсрэг байж чадах вэ? Why should they be so paranoid in places of worship? Яагаад тэр коммунистууд тэр зүгээр л эргэл мөргөл хийдэг тэр газруудаас тэгтлээ айж цэрвж байгаа юм? Worship means what? Expressing a sense of Тэр gratitude. сүсэг бишрэл мөргөл гэж юу юм бэ? Зүгээр л өөрийнхөө талархлыг илэрхийлж байгаа хэлбэр шүү дээ. A deep sense of love and gratitude. Тэр гүн гүнзгий хайр, талархлаа л илэрхийлж байгаа юм. And how come a communist be against sense of gratitude? Тэгвэл тэр коммунист үзэл яаж тэр зүгээр талархах сэтгэлийн эсрэг байж болох вэ? How can communism be against gratitude? Коммунизм яаж талархлын эсрэг байж болох вэ? This is just thoughtlessness, Энэ бол- utter foolishness Энэ бол үнэхээр юм бодлогогүй тийм оройгүй тэнэглэл. to say communists are anti-God. Коммунистууд бурхны эсрэг гэдэг бол юм утгагүй зүйл. Yes, the beginners of communism were anti-God. The type Мэдээж яг эхэндээ тэр коммунизмын үзэл дөнгөж гаргаж
гарч ирж байхдаа Бурхны эсрэг байсан нь үнэн. Of God they thought he was. Гэхдээ Бурхныг тэд нар юу гэж боддог байсан тэр үзлийнхаа л эсрэг байсан хэрэг. Бурхныг тэд нар нэг тодорхой хэмжээнд тайлбарлсан тэрнийхээ л эсрэг байсан гэсэн үг. Communism can never be against spirituality. Коммунизм хизээч оюун санааны энэ зам мөрийн эсрэг байх боломжгүй. If it is against spirituality, I tell you, it can never be communism. Хэрвээ оюун санааны зам мөрийн эсрэг л байгаа бол тэр нь хизээч коммунизм биш л гэж би хэлнэ. It can only be fascism. It can be any other ism. Хэрвээ тэгж эсрэг л байгаа бол тэр нэг ямар нэгэн өөр изм л байх. You have to bring this message to every communist in this country or anywhere in this world. Та энэ дэлхийн хаач байгаа тэр коммунистуудад энэ мессежийг хүргэх хэрэгтэй. You want to be a communist? Та коммунист байхыг хүсэж байгаа бол Then you have got to be loving. та тэгвэл хайр татан байх хэрэгтэй. And how can you be loving if you have not gone into the depth of yourself? Тэгээ та өөрийнхөө дотоод гүнийг тэрийг мэдхгүй өөрөөрөө мэдхгүй ажиж та яаж бусдын хайрыг татах юм? The source of your mind is love. Таны сэтгэлийн чинь их үүсвэр үндэс угсаа нь хайр. And to go to the source, whatever you do is called spiritual practice. Тэгэхээр та өөрийнхөө үндэс суурь болсон тэр хайранд хүрэхэд тулд хийж байгаа бүхний чинь л оюун санааны энэ бясалгал, дасгал, энэ зам мөр гэж байгаа юм. Spiritual practice is getting in touch with the spirit that you are. Тэгэхээр оюун санааны энэ зам мөрөөр энэ дасгал, бясалгалын техникүүдээр дамжуулаад та өөрийнхөө хинбэ гэдэг тэр уг сүнсэнд хүрж байгаа юм. Kindling the spirit that you are. And what are the qualities of spirit? Тэгэхээр таны тэр сүнс та тэр сүнсэндээ очиж хүрж байгаа. Тэр сүнсийг чинь амьлуулж асааж байгаа юм. Тэр сүнсний маань мөн чанарууд нь юу вэ? Joy, Баяр хөөр, enthusiasm, урам зориг, confidence, caring, хав тух, өөртөө sharing, итгэх итгэл, бусдыг халамжлах, бусттай хуваалцах, beauty, гоо үзэсгэлэн, love, хайр. all this. Энэ How бүхэн can a communist be anti-love? тэгвэл яаж коммунист хүн хайрын эсрэг байж чадах вэ? Anti-enthusiasm, Урам joy, зоригийн, and all баяр these хөөрийн qualities энэ of бүх сайн сайхан чанарын эсрэг байж чадах юм бэ? spirit. If you want to be a communist, I tell you, you have no other way other than becoming spiritual. Хэрвээ та коммунист болохыг хүсэж байгаа бол та оюун санааны зам мөрөөр алхахаас өөр ямар ч сонголт байхгүй. Otherwise, you are fooling yourself and fooling everybody else. Хэрвээ тийхгүй юм бол та өөрийгөө болон өрөөлийг хуурж байгаа юм. Because when you don't have the depth of caring in you, when you don't have the depth of subtlety, feeling of love for everyone, Яагад гэвэл таны тэр дотоод гүнээс чинь үнэхэрийн бусдыг халамжлах, бусдтай хуваалцах гэсэн тэр нарийн тэр төвшин мэдрэмж танд байхгүй байна гэсэн үг. around you, how can you talk about communism? Тэгээд танд өөрт тань дотоод гүнээс тань тийм мэдрэмж төрөхгүй байхад та яаж коммунизмын талаар ярьж чадах юм? When you don't feel a sense of belongingness with everybody, how can you share with anything with anybody? Та бусдтай холбоо хамааралтай гэдэг мэдрэмжээ мэдрээгүй байж яаж өөрт байгаагаа бусдтай хуваалцах юм? Sharing becomes impossible if you don't have love. Хэрвээ танд хайр байхгүй бол та юугаач бусдтай хуваалцахгүй шүү дээ. Боломжгүй зүйл. And if you have love, and then you can't be but spiritual. Харин танд хайр байгаа бол та оюун санаа, оюунлаг байхаас өөр танд ямар ч сонголт байхгүй. Тэгж бусдыг халамжилж, бусдтай хуваалцахаас өөрөөр байж та чадахгүй. You have to see that whole understanding, the dimension changes, the outlook changes. Та яг энийг ойлгох юм бол таны ертөнцийг үзэх үзэл, альваад хандах хандлага чинь өөрчлөгдөнө. I tell you, one who is not spiritual, one who is not broad-minded, Хин нэгэн энэ оюун санааны зам мөрөөр алхдаггүй эсвэл амьдралыг өргөн цар хүрээгээр харж чаддаггүй нэгэн one who doesn't feel connected with all the people, the whole world, the whole universe, энэ бүх хорвоо ертөнцийн эргэн бүртээ хүн бүртээ холбоо хамааралтайгаа мэдэрч чадаагүй хүн
can never be a communist. Хизээч коммунист байж чадахгүй. He cannot, how can he? And he cannot be spiritual. Тэгээ тэр хүн бас оюунлаг хүн байж чадахгүй шүү дээ. If someone says, I am spiritual and I don't care for anybody, I tell you, they are not spiritual. Хэрвээ оюун санааны зам мөрөөр явдаг хүн надад бусад хүмүүс хамаагүй гэж хэлж байгаа бол тэр хүн энэ замаар алхаачгүй гэж би танд хэлье. Forget about that. Тэр хүнийг март. It's impossible to be not loving and caring and being a spiritual person. Энэ зам мөрөөр явж байгаа хүн бусдад хайр халамжийг түгээхгүй, бусдад хуваалцахгүй байна гэдэг боломжгүй зүйл. Only a spiritual person will be caring and sharing. Зөвхөн энэ зам мөрөөр явагч хүн л бусдыг халамжилж, бусдтай хуваалцаж чаддаг. And only a communist, true communist will have to be spiritual. Тэгэхээр жинхэнэ коммунист хүн бол энэ зам мөрөөр л явагч байхаас өөр арга байхгүй. And he will be spiritual. This mind of ours, understanding this mind, understanding the memory, the ego, Энэ сэтгэлээ, ой санамжаа, ойр дурсамжаа, эгого, оршихуйгаа, whatever life is, амьдралын тэр их үүсвэрийг энэ амьдрал гэж юу юм бэ? Энэ бүхнийг таньж мэдэх. is spiritualism. Үүнийг чинь л оюун санааны зам мөр, энэ зам мөрөөр алхах гэж хэлж байгаа юм. If communism is for caring life, it must understand what life is. Study. Хэрвээ коммунизм үнэхээр тэр амьдралд санаа тавьмаар байгаа юм бол, бусдыг халамжилмаар байгаа юм бол тэр амьдрал гэж юу юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй үстэй. Life. Хүмүүсийн амьдралыг мэдэх хэрэгтэй That үстэй. study of life is spiritualism. Тэр амьдралыг чинь судалж сурахыг л оюун санааны зам мөрөө гэдэг юм. The source of life, the life itself. Амьдрал, тэр амьдралын их үүсвэрийг нь судлах юм. Is spiritualism. Үүний чинь л оюун санааны зам мөр, энэ замаар алхах гэж байгаа. Take this message to every communist. Энэ л мессежийг энэ хорвоо ертөнцийн өнцөг булан мөртэйгээ коммунист болгонд хүргээрэй. Tell them they cannot be communists if they are not spiritual. Хэрвээ тэд нар энэ зам мөрөөр яваагүй л бол тэд коммунист хүн биш шүү гэж тэдэнд хэлээрэй. Otherwise it will only be a hypocrisy. Хэрвээ тийм биш бол тэд нар зүгээр л хоёр нүүрэл гаргаж байгаа гэсэн үг. Communists call the religious people hypocrites. I tell you, the communists will be hypocrites as well. Коммунистууд тэр шашны хүмүүсийг хоёр нүртэн гэдэг. Тэгвэл яг жинхэнэ коммунист биш хүнийг ч гэсэндээ тэгвэл бид нар хоёр нүртэн гэж хэлнэ. Because they have no depth of feeling. Ягаад гэвэл тэд дотоод гүнээсээ мэдрээгүйгээр өөрсдөө зөвхөн коммунист гэж нэрлэж байгаа. If they are not spiritual. Тэд нар энэ зам мөрөөр алхаагүй, дотоод гүнээ мэдрээгүй. Whatever a person is, sees that in the other. So this unknown hypocrisy is more dangerous than the known hypocrisy. Тэр мэддэхгүй байгаа тэр хоёр нүур тэр бус бэлдуучлах тэр байдал болвол яг мэддэгдэж байгаа ил нүдэн дээр байгаа хоёр нүур гаргахаас хамгийн аюултай зүйл. Yeah, that they are right. When they see the so-called religious people, the so-called spiritualist people, and all their humbugs and dramas, in sincerity, they are put off. Тийм ээ, коммунистуудын бас зарим талаар хэлж байгаа нь үнэн. Ягаад гэвэл одоо тэр шашны хүмүүс энэ оюун санааны зам мөрөөр замнаж байгаа гэж хэлэгддэг хүмүүс ч бас яг үнэндээ чин үнэнч байдал дээр заримдаа үнэхээр алддаг. But I tell you, don't get into that paradigm. You have to have a paradigm shift. If a few apples are... Гэхдээ та тэр үзэл баримтлалаа өөрчлөх хэрэгтэй. Наа чин зүгээр л үзэл баримтлал bad, таны don't think итгэсэн all зүйл. apples are all the time bad. Жишээ нь та ингээд нэг удаа алим аваад муудсан алим таарчлаа гэж бодъё. Тэгвэл та энэ дэлхийн бүх алим муудсан алимаа гэж бодохгүй үсттэй. You might have gone to a shop and you would Та have picked up бэлгүүрт some очоод apple and all the хэдэн apples you алим saw on the авлаа. surface were all rotten. Тэгээд тэр алимны чинь нэг хідэн муудсан байлаа гэж бодъё. Тэгвэл та энэ дэлхийн бүх алимыг муудсан алим байдаг гэж бодохгүй But never үсттэй. have the opinion, idea, form an opinion that all the apples in the world are all rotten all the time.
Цаг үргэлжид энэ дэлхий дээр байгаа бүх алим муудсан байдгаа гэж та өөртөө тэгж итгүүлэхгүй үсттэй. Apple trees grows rotten apples Алимны мод муудсан алим ургуулдаг. is an erroneous statement. Ийм дүгнэлт байж болох уу? Ингэж хэлж болох уу? This was the attitude. The Ийм apple tree хандлага байгаад must байгаа be байхгүй юу? rotten. Алимны модноос муудсан алим л ургана. Apple. No doubt. You might have experienced many rotten apples. Магадгүй та ингээд нэг хэд хэдэн удаа, олон удаа ч юм уу муудсан алимтай таарсан байж магадгүй. But you need to have an open mind. Гэхдээ та ингээд альваад нээлттэй хандах хэрэгтэй. Бус альваа зүйлийг өргөнөөр том цар хүрээгээр харах Broad хэрэгтэй. outlook towards life. Then you see, then you come in touch with the truth, Тэгжээж та үнэнд ирдэг. the reality. Бодит байдалд ирдэг. This is where the science and spirituality are together. There is Яг энд л нөгөө шинжлэх ухаан энэ оюун санааны зам мөр хамт гарч ирдэг. they don't split ways. Тэр They хоёр don't- ингээд салангад тусдаа part зүйл ways. биш. Science and spirituality are one and only one. Шинжлэх ухаан оюун санааны зам мөр бол нэг зүйл. Цорын ганц нэг л зүйл. A true scientist have to be spiritualist. Жинхэнэ шинжлэх ухаанч хүн энэ зам мөрөөр л алхдаг байх ёстой. One who is spiritual will have a scientific mind. Энэ зам мөрөөр алхагч нэгэн шинжлэх ухаанч сэтгэлгээтэй байх ёстой. One who is truly spiritual. That's why in the Shastra is called jigyasu, seeker. Тийм учраас нөгөө эрэлч гэдэг үг байдаг. Who seeks? One who is Хэн хайж байгаа scientific юм? minded only seeks. Зөвхөн тэр шинжлэх ухаанч сэтгэлгээтэй тийм хандлагатай хүн л альвааг ирж хайдаг. How can you be a seeker if you don't have a scientific mind? Танд тийм шинжлэх ухаанч сэтгэлгээ байхгүй бол та яаж эрэлч байж чадах вэ? The very word seeker, jigyasu, means one who has scientific orientation. Тэр яг эрэлч гэдэг үг нь юуг илэрхийлж байгаа вэ гэхээр шинжлэх ухаанч хандлагатай нэгнийг хэлж байгаа юм. One who has a scientific Шинжлэх orientation. ухаанч And don't хандлагатай have to хүн. take science is all truth. Тэгтээ шинжлэх ухааныг үргэлжид үнэн байдгаа гэж бодох хэрэггүй. You have no idea in the mind that science means must be truth. Шинжлэх ухааны альва баталгаа бүх зүйл ингээд үнэн батлагдсан ингээ болоо гэж ойлгох хэрэггүй. I tell you many examples where science has said false. Шинжлэх ухаан алдсан юм уу одоо буруу байсан маш олон жишээнүүдийг би танд хэлж чадсан шүү. 20 years ago, science said antibiotics are very good for you. Жишээ нь 20-од жилийн өмнө гэхэд л антибиотик таны биед маш сайн гэж шинжлэх эрдэмтэд хэлж Today, what ирсэн. the science is saying? Өнөөдөр юу гэж хэлж байна? Antibiotics are bad. Антибиотик таны биед муу л гэж байна. Every research brings forth new light and throws that old concept into the dustbin. Судлаач нар эрдэмтэд юу хийдэг вэ гэхээр тэр хуучин тэр шороо дарсан савнд байгаа хуучин санаа руугаа л шин гэрэл тусгадаг. Those old concepts were truth at that point of time. Тэгээд тэр хуучин санаа нь яг тэр цаг үедээ л үнэн байсан байхгүй юу? But not now, not today. Гэхдээ одоо биш. Одоо бол үнэн биш. Өнөөдөр үнэн байгаа юм биш. Pesticides were considered to be very good. DDT powder. Тэр хортон шавж устгагч тэр бодиснуудыг бас ингээл сайн ингээл зарлаад лсэн. Эсвэл тэр DDP гэдэг тэр нунтгийг маш сайн гээл бүгд л хэрэглээл When they were made, магтаад байсан. there were factories all over the Энэ world. дэлхий дээрх бүх үйлдвэрүүд л тэр manufacturing DDP гэдэг powder. нунтгийг Now many ашиглаад countries байсан. have banned it. Гэтэл одоо яасан? Олон оронд хэрэглэхийг хоригдсан лээ. So it's so harmful. Бие организмд маш муу гээл. What was thought to be good at one time became harmful at a later time. Нэг тодорхой цаг үед үнэхээр сайн гэж хэлэгдэж байсан зүйл хэсэг хугацааны дараа муу болцсон л байж Then идэг. how can you 100% rely on science? Тэгэхээр та яаж шинжлэх ухаанд 100% альваг одоо үндэслэж шинжлэх ухаанд суурилж чадах юм бэ? Science is not all truth and ancient scriptures are not all false.
This Тэгэхээр шинжлэх ухаан гэдэг бол үргэлжийн 100% зөв гэсэн үг биш. Эртний судар бичгүүд үргэлжид буруу худлаа гэсэн үг биш. is the main contention of communism. Энэ бол коммунизмын яг хамгийн чухал гол зөрчилдөөн нь энэ байгаа юм. All the books and philosophy, ancient scriptures, Тэр эртний бүх ном, судар, бичгүүд, философиуд ямар ч хэрэггүй тэрэг тэнгист гаргаж хай гээл. only science is the Зөвхөн шинжлэх ухаан л бол одоо хууль. only science is authentic. I tell you, Зөвхөн шинжлэх ухаан л цорын ганц үнэн гэж science хэлсэн. can as much be unauthentic as the theological books. Харин би танд хэлье, шинжлэх ухаан бол яг тэр шашин судлал шиг л одоо шашин судлал хэрэг алдаа оноотой хуурмагтай байдیں۔ Шинжлэх ухаан яг л тийм шүү л гэж би танд хэлье. Darwin's theory Дарвины was онол brought because Darwin could only think in a linear fashion. Anthropologists thought that all the men in the world were born Дарвины онол болон тэр хүний хөгжил судлаачид альва зүйлийг нэг зүйлээс үүссэн хүн эдгээр одоо бүхэн нэг л зүйлээс үүссэн үүдэлтэй гэсэн тэр нэг шугамн сэтгэлгээгээр л альваад хандж байсан. in one place. In Бүх зүйл нэг газар нэг цаг хугацаанд үүссэн гэж үздэг. Central Asia, Тэр нэг Төв Азад, Constantinople, and then they Constantinople. migrated throughout the world. Тэгээд тэр нэг үүссэн тухайн цаг үед анх үүссэн хүн нь тэг бусад тэв рүү одоо Why should нүүдлээ тэдгэр тэвүүдийг эзэлсэн гэж үздэг. Be. Яагаад Because тийм they байх didn't have a ёстой юм бэ? spherical thinking. Тэдэнд ерөөсөө тийм бөмбөрцгөн сэтгэлгээ байхгүй байна. When today's school textbooks, the same thing is being taught to children. Өнөөдрийн сурах бичгүүд хүртэл хүүхдүүдэд яг л тийм ижилхэн зүйлийг л заагаад ах юм. Man was born in one place, then he went everywhere and invaded. Хүн нэг газар анх үүсэл тэгээд тэндээсээ өсч үржиж дэлхийн өнцөг буланд тараал очсон газар болгоно эзлээл. All the continents. Энэ бүх This is so тэвүүдийг эзлээл. unscientific. Энд чинь үнэхээр тийм шинжлэх ухаанч биш байгаа байхгүй Because юу? you could never think that everything could be at every place at all the time. Today's scientists have said Ягд гэвэл бүх зүйл хаасайгүй ингээд үүссэн байж болно гэж бодож үзэж чадахгүй байгаа байхгүй юу? it is possible. Тэг өнөөдөр эрдэмтэд ийм байж болох юм байна. Энэ бас боломжтой юм байна гэж дуурч эхэлж байгаа. Have everything at everywhere Бүх зүйл хаасайгүй үүссэн байж болох юм байна гэж байгаа. at the same time. Man Яг must нэг have been цагт. born one place with one person. This is a linear thinking. Нэг хүн тэр анхны хүн яг нэг газар нэг цагт үүссэн гэж ингэж хэлж байгаа л энэ тэр нэг шугамн сэтгэлгээл гэсэн. үг. Now we need to think spherically. There is Харин бид тийм бөмбөрцөг байдлаар ойлгож бөмбөрцөг байдлаар альваад хандах хэрэгтэй a байна. beginning for a line and an end for a line. But where is the beginning for a sphere? Шулуун эхлэлтэй төгсгөлтэй байдаг. Тэгвэл бөмбөрцгөнд эхлэл төгсгөл гэж байгаа юу? Яг эхлэл нь хаана байх вэ? Sometimes people ask me, where is the beginning of the world? I tell Заримдаа хүмүүс надад асуудаг. Энэ дэлхийн энэ амьдрал юунаас эхэлсэн бэ гэдэг. you, tell me, where is the beginning of a tennis ball? Тэгэхээр би буцаагаад тэгвэл энэ теннисний бөмбөг яг хаанаас эхэлсэн бол үүсэл нь яг аль уу гэж асуудаг. Where does it begin? Where does Яг it end? хаанаас The эхэлсэн? ancient Хаана дуусж байгаа rishis юм knew гэдэг. this.